Хэрхэн үзэгч та бүхэнд өдрийн мэнд төрүгэй. Их сургуулийн ярилцлага маань элж дуугар хэлж байна. Миний өнөөдрийн зочин шинжлэх ухааны технологи их сургуулийн хүмүүнлэгийн техникийн багш, антропологч Мөнх Эрдэнэ гэсэн байна. Би таныг ярилцлагад яагаад үрсэн бэ гэхээр таны саяхан нэг вэбсайт төгсөн ярилцлага унссан юм аа. Тэгээ маш их таалагдсан. Ер нь яг нь антропологийн шинжлэх ухааны чиглэлээр бол би энэ нэвтрүүлгийн хүрээнд ерөөс зочин урж байгаа юм байна. Тэр үзэгчтэй мэдээлэл өгөх, мэдлэгжүүлэх зорилготой учраас таныг өнөөдөр үрсэн. Тэгээ антропологийн шинжлэх ухаан гэж юу? Та товчхон тайлбарлахгүй. За, үрсэн дэх баярлалаа. Тийм. Тий, антрополог гэж бол яг Монгол хэлэнд бол хүн судлал гэж орчуулж байна. Гэхдээ хүн судлал гэж юм уу эсвэл антрополог гэж хэлэхээр монголчуудын нэг уламжлалаар бол одоо биологи юм уу эсвэл физиологи юм те? Хүн судлал гэдэг утгаар нь ойлгож байна тийм ингээд антрополог төрөхлээр чинь царай орж ирж байгаа нөгөө цус за бидний их ярддаг генийн тухай яриад байна тийм ийм нэг утга байна. Гэвч бол ялангуяа Америк, баруун Америкт бол антрополог ерөнхийдөө дөрвөн том салбартай гэж үзэж байгаа. Бидний сая ярьсан тэр биологийн антрополог бий. Тэгээд соёлын юм уу нийгмийн гэж нэрлэгдэж байгаа антрополог бий. Тэгээд археологиг оруулж байна. Тэгээд хэл шинжлэлийн антрополог гэж бий. Ийм дөрвөн салбраас бүрдсэн нэг юм том ухааныг антрополог гэж томьёолсон байгаа юм л та. За анх энэ үг бол мэдээж яг хөө грек гаралтай юм уу? Анх тэр Кант мантаас өсвөлөл ярьж байх тань бол биологийн утга нь их байсан. Хүний бие физиологи те ийм санаас. Харин сүүлд бол 19-р зууны дундаас хойш ялангуяа 80-аад оноос нь бол нийгэм юм уу соёлын утга нь их болсон. Өөрөөр хэлбэл хүн бол мах цустай биологийн амьтан боловч нөгөө талаар нийгэмд амьдарч хүнтэй харилцаж яадаг нийгэм соёлын амьт юм а гэдэг нь чухалчж үтсэн байгаа. За ингэхээр нийгэм соёлын антрополог гэдэг энэ ухаан бол хоёр зүйлийн шинжлэх ухаан дээр суурилж хөгжсөн байдаг. Нэг нь бол философи, нэг нь бол нөгөө биологийн шинжлэх ухаан хоёр. Тэр үед бол мэдээж биологийн ухаантч тэр хүмүүнлэгийн ухаан, нийгмийн ухаантч тэр дарвинизм гэдэг юм те маш хүчтэй байсан нөгөө Чарльз Дарвины чинь гаргаж ирсэн эволюцийн онол, хувьслын онол гэж манай төрчүүлээд байгаа тийм. Энэ хүчтэй байсан юм л да. Энэ дээр суурилж ингэж гарч ирээд за одоо миний мэрэгшээд ажиллаад байгаа салбар нь бол одоо соёлын юм уу, нийгмийн антрополог гэсэн энэ ухаан юм байгаа. За хүмүүс нэг чиглэлэн тийм. Хүмүүс бол яг антрополог жоохон Монголд шинэ эдэр гэж ойлгох хандлага байдаг үгүй. Энэ бол Монголд өмнө байсан. Бид нар бол юу гэж нэрлэж ирсэн гэхээр үх саатны судлал гэж нэрлэж ирсэн. Эсвэл үх саатны зүй гэж нэрлэж ирсэн. Хуучин тогтолцоонд байсан. Бид нар бүгдөө мэдж байгаа дэлхийн 2 дугаар дайнаас хойш бол дэлхийн 2 хуваагдаад төмөргөш гэдэг юмар таслагдаад үзэл сурталын хувьд бол 2 болсон. Бүх юмаа одоо үзэл сурталын хувьд бол өөр өөр болгож хөөрөгч ийсэн. За энэ ухаан бол яг Европт ерөнхийдөө үүссэн гэж үзэхэд нэршил нь бол Маша зүг рүүгээ гэдэг юм одоо тий бидтрийн дагаж явсан социалист лагерл угаан бол үх саатны судлал үх саатны зүй гэдэг нэртэй болоод хөгжөө явцсан цаад баруун лугаан бол антропологи хөгжөө явцсан сонирхолтой нь Европт жишээ нь Францад бол одоо бол үх саатны судлал гэдэг гэж ярьдаг тийм хандлага байна эсвэл үх саатны судлал антрополог гэж зэрэгцүүлж ярьдаг юм хандлага байна л та. Тэгэхээр энэ бол үндсэндээ нэг зүйлийг хоёр өөр нэрлсэн яг үзэл сурталын шалтгаан элдв юмнаас л болж жаахан ялгаа гарснаас биш явж явж нөгөө эцсийн зорилго нь бол адилхан байсан арга зүй тун төстэй байсан. За нэг ялгаа бий нь бол онлайн тийм төвшөнд бол үнэхээр ялгаа байсан үгүй байсан. Зүйл толгойд улсаар дамжиж Монголд орж ирсэн ухсаатны зүй за хуучин зүйл толгойд улсад байсан ухсаатны зүй ухсаатны судлал бол жаахан тийм онлайн тал нь тутмаг илүү эмпирик тийм мэдээлэл цуглуулах шинжтэй нэг газар очоод тэр ард түмэн ийм юм шүтдэг юм байна, ийм юм мэддэг юм байна. Яагаад шүтээд идэт байгааг нь тийм нарийн сайн тайлбарлаж нийгмийн ухааны онолд хувь нэмэр оруулах хандлага нь бол жаахан бага байсан. Харин баруунд бол онлайн шинж нь бол их илүүд хөгдсөн өөрөлдөх бол зүйл холбоот бол социал агартай л харьцуулахад ийм нэг үйл ялэг жаахан ялгаа бий болохоос биш онцгийн тийм их ялгаа гараад өөр юм гэсэн үг бол биш юм байна. Угсаатны зүг гэж ярихаар одоо зөвлөлтийн олон үндэстэн угсаатнуудыг яаж таних вэ гэдэг юм хар зэрэг байгаа. Тий. А тэр гэхдээ янх их сурулч нь болохоор сэргийлэх юм байгуулга юм шиг гоо. Тэгээд тэрийг би саяхан бас нэг харж ирсэн юм өхөр яг л харахад гүрч хүм бол нэг юм байна. Армян, Азербайджан бол иймэрхүү байна. Монгол татар бол юм байна гэсэн юм яа даа штэ. Тий, ер нь тийм яг антрополог дүр төрх гаргаж болох хүсаатны хүсаат үндэстэн бол өдр байна л да. За бас тэгж тэгэхэд хэцүү хүсаат үндэстэн бас байна. Тэрний нэг бол монголчууд. Одоо монголчуудыг шууд хараад бусад Азиас ялгаж таньж ингэж хэлэх Европ хүмүүст эдгээр бол харьцангуй төвөгтэй бэрхшээлтэй. Энэ бол ер нь янз бүрийн судалгаан дээр ч гэсэн байдаг. Ягагт бол бидний антрополог төрх бол их тэгж хойлолтож
янз бүр болсон нь бол их анзаарч харагдчихдаг. Энэ бол ер нь тийм тодорхой. Ялангуяа тэр 1959 онд байдг лөө 60-аад оны хэр чехүүд дээр хийсэн антропологийн судалгаа дээр байгаа. Тэрний тайлан майлан дээр бол ялангуяа халах уу гэж хэлээд байгаа. Энэ хүмүүс дээр хийсэн дээр судалгаа бий. Тэгэхээр хэв шинж нь бол хөр. Энэ бол одоо аюу төвхтэй маргаантай асуудал шүү дээ. Аа тэгээ амархан гардаг юм чинь японочдод дээр бол харьцангуй аюу шүү дээ. Гэж антрополог төрхөр нь одоо тодорхойлоход тийм үү? Гэдэг ч юм уу одоо би шинжилх ухааны юм биш зүгээр инфирэктэй ингээд шууд хараад ярьж байгаа ингээд хэлчих болохоор жишээ хэлж илвэн л тийм юм би яг түрүүн таны яг хэлдэг шиг Оросд бол тийм атлас хийсэн за тэрийгч Монголд бас яг ялгаж хийсэн шүү дээ Монголд бол одоо ерөнчингуугаа сүлдэн дээр очиргоо сэрж байгаа тэргэл тэр овг тэр аймаг тэр суман тийм овг байна те тийм хүмүүс байна тэргээд хийсэн яг л Оросын л загварыг л бид нар хуулж хийчихсэн юм л ажил үргэлжлэл те тэгэхээр та бол ялангуяа нэг пост коммунизм тийм ээ ер нь тэр хуучин тогтолцоо нур жунаад тэр их орон зайд чиг олон улс тусаар тогтноо зарлаа шүү дээ аль хэлэн л ингээд шилжилтийн нэгэл үйл явц яваадах шүү ер нь антропологийн шинжилгээ хүн бас хүний хөгжил тэр шилжилтийн үйл явц яаж нөлөөлж байгаа тэрийг бас судлах уу тий антрополог ерөөсө хамгийн гол гол зарчим нь бол юу гэхээр яг одоогийн үйл явцыг аягүй сонирхож судалдаг. Энэгээр нь социологи төгтөстэй. Социологиг бол та мэддэж байгаа шүү дээ. Яг одоогийн орчин үеийн асуудлыг судалдаг тийм. Гэхдээ илүү өөрсдөө бол нөгөө аж үйлдвэрчнийг бид нар судалдаг гэж хэлээд байгаа. Жишээ нь тэр үднээс навж үзэх юм бол одоо Монгол бол аж үйлдвэрчээгүй ус учраас магадгүй барууны том судлаач Монголын нийгмийг судлахгүй ч гэдэм юм тийм. Тэгэх боломж бий зүгээр тэгэхгүй байх. Заавал тэгнэ гэсэн үг шүү тийм үү. Антрополог бол илүү уламжлалт гэдэг юм аж үйлдвэрчээгүй нийгэм гэдэг юм дэр толууралт. Ингээд та анзаарч харах юм бол жишээ нь одоо юу гэдэг шашны тухайн асуудлууд бөөмөргөл байт юм уу? Эсвэл их сонирхолтой янз бүрийн шашны үзүүлэлт эсвэл ардын янз бүрийн зан үйлүүдийн тухай судлаг дандаа антрополог хийсэн байдаг. Ягаад гэвэл энэ илүү антропологийн сонирхдаг. Гэтэл энэ чинь эртний сэдв гэсэн үг шүү дээ. Яг одоогийн орчин үед байгаа одоо ийм сонир үзүүлэлтүүдийг те судалж байгаа. Тэгэхээр энэ үднээс нь бол антрополог бас тэр пост социалист гэх юм уу те тийм шилжилтийн үеийг бол судалж байна. Том том онолчод эд нар би одоо миний хамгийн сайн мэддэж байгаагаар бол Кембриж их сургуулийн профессор Карл Хамфри гэж юм бэ. За тэр үний Вердригээд алтартай нэг антропологчтой бас хамтарч судалгаа хийсэн ном байгаа. За тэр номн дээр нь бол ямар онлын санааг хэлсэн бэ буюу одоо антропологт ерөөхдөө энэ шилжилтийг юу гэж тайлбарлалтгүй гэдэг тухай ярих юм бол энэ бол одоо англи хэлээр бол transition биш гэж байгаа. Тэр хоёр бол юу гэж хэлж байгаа вэ? Энэ бол transition биш зүгээр transfer байсан гэж. Өөрөлдөх юм бол том шилжилт биш зүгээр л жижигхэн өөрчлөлт байсан гэж. Хамфрогоо маш олон бүтээл бол энэтэй холбоотой. Жишээ нь өөрийнх нь одоо энэ одоо Их Британий профессорын ярьж байгаа зүйл чинь 26 орчим жил байна шүү дээ. Хамфрогоо нэг давуу тал нь юу гэхээр социалист системд Оросд анх удаа баруунаас ирж антропологийн судалгаа хийсэн антропологч байхгүй аль 76 онд. Оросын бүрээдийн нэг колхоз дээр хамтарлаа. Тэгэхээр бүр зөвхөн холбоотойс нурхаас өмнө судалгаа хийж ажил тэр байсан. Тэгээд судалчаад дараа нь нөгөө 90 оны шилжилт одоо тийм юмний дараа ирээд нөгөө юугаа ахаа судалсан бохоггүй. Тэгээд харьцуулсан. Тэгээд одоо ахаад судалж байгаа шүү дээ. Оросыг бүрээдийг Монголыг ч гэсэн судалж байгаа тийм үү. Инглээр нөхрийн одоо юу гэдэг бааз суурь бол бусад антропологчтой харьцуулахад өөр хинт ч байхгүй датаг өмнө цуглуулсан байсан. Одоо ахаад ингэ хийж гин энгэнгүүт хамгийн том онолчдын нэг болох боломж нь бүрдүүлчихэж байгаа. Тэгээ ингээ хэлэхээр юу вэ гэхээр ерөөсөөр дүрэл хувиргасан. Өөрөөр хэлэх юм бол Монголын жишээн дээр ч гэсэн та харж байгаа шүү дээ. Бид нар социализм үед хийдэг байсан юм а одоо ч гэсэн хийж байгаа. Зүгээр нэр нь л өөр. Магдгүй ардчилсан баг. Эсвэл капиталист. Тийм, магдгүй капиталист баг. Эсвэл хүний эрх чөлөө үг хэл эрх чөлөө өдр гэж ярьдаг болсон баг. Олон намын систем гэж ярьдаг болсон баг. Гэхдээ бидний хийж байгаа юм бүх салбарт яг социализм үед хийжсэн яг л тэрийг хийж байгаа. Жишээ нь би бол одоо антрополог соёл нийгмийг илүү сонирхч чинь соёлын салбарт хийж байгаа ажил. Манай одоо адилхан одоо Мөсийн багш Цэцэн Сулман гэж багш бий. Тэр хүн бол социализм үеийн соёлын бодлого ямар байсан, одоо ямар байгаа гэдгийг судалж байгаа. Яг л адилхан. Ерөөсөө ирэх барьж байгаа нам л өөрчлөгдсөн янз бүрийн лооцсон коммунизмын төлөө гэдэг юм л өөрчлөгдсөн. Одоо бол магадгүй коммунизм төрхийн төлөө соёлоо хөгжүүлээ биш. Агуу гой соёлоо хайрлаа хамгаалын монголчууд ориг мундаг шүү. Гэвч өөр нэг үзэл суртал орж ирж болох хийж байгаа юм нь яг л адилхан. Тэгэхээр энэ бол зүгээр хамфраггүй. Тэр хоёрын онолыг бол бод байдал дээр ч гэсэн баталж ингэж нотолж байгаа гэдэг нь бол анзаарэгдэж харагдаж байгаа юм л да. За одоо бол миний нэг та судалгаан дээр уучлаарай таны тэг зүгээр. Зэрлэг капитализм гэдэг. Тий. Таахгүй юу. Тэгээ зэрлэг капитализм гэхээр ер нь зэрлэг гэдэг чинь яг ой модонд байгаль дээр яаж амьдрах хүчтэй нүчгүүг барьж идэх нэгэд
хайр найргүй өршөөлгүүд утгыг удаа шүү дээ. Тэгэхээр энэ зэрлэг капитализм гэдгийг монголчууд, чехүүд, польшууд, балгаараад үрмийнүүд, замардгүй эстон ч юм уу одоо оршууд юу гэж ойлгож байна. За би яг өнгөрсөн 16 оны 11 сард тэр Мөс болоод University College London Английн сургууль байгаа тэр хоёрыг хамтарч хийсэн монголчуудын бүтээсэн капитализм гэдэг дээр яг энэ илтгэлийг тавьсан. Миний илтгэлийн нэр бол одоо зэрлэг капитализмын эсрэг үзүүлж байгаа хариу үйлдэл үү Монголын хөгжлийн тухай хөгжлийн талаарх нэгэн онолын тухай гэж байгаа. Тэгээ би ямар хүмүүстэй ярилцлагын судалгаа хийсэн гэхээр одоо энэ либерал гэхүү, либертар гэхүү энэ үзлийг Монголд маш их сурталчилж түгээн дэлгэрүүлэх үүсэнд хөв нэмрээ оруулж яваа хүмүүстэй болцсон. Одоо бид бүхний сайн мэдэх Баабургаа орж ирнэ. Тэгээ залуучууд Сосрын уран байдар гэдэг те урлаг уран сайхан янз бүрийн хүмүүс шүү дээ. Энэ хүмүүстэй чадхын хэрээрээ уулзчаа тэдний бүтээл цохолтой их танилцсан. За би ер нь оюутан багтаа бол тэдний зохион байгуулсан маш олон үйл ажиллагаанд ордог. Одоо би өөрөөр хэлэх бол оюутан багтаа тийм либерал шиг хандлагатай тийм хүн байсан. За хожим би судлаач болоод маш нейтрал байр суурь баримтлах ёстой болсон учраас тэрийгээ жаахан хойш нь тавиад ингээд хөндлөнгөө сахих гэж байж болсон. Тийм ийм байдаг те. Ингээд тэгэхээр би миний энэ мэдлэг бол сүүлийн 10 жилд бол би Монголд ер нь либерализм, либерал гэдэг үзэл санаа яаж үүссэнийг бол би өөрийнхөө хувийн жишээн дээр ч гэсэн мэдж байгаа. Тэгээ нөгөө хүмүүстэй уулзч үзээд Монголын капитализмыг бол янз бүрээр нэр хүмүүс нэрлэж байна, тэ та мэдж байгаа одоо. Олигархийн капитализм, феодалын капитализм, кроник капитализм, зэрлэг капитализм гэдэг. Тэгээ би нөгөө өөрийнхөө судалгааг антропологийн судалгаатай холбохын тулд антрополог аль капитализмыг судлахтаа аль нэр томьёог илүү ашиглаж яаг гэдгийг судалж үтсэн. Оросыг, Сербиг, Унгар гэдэг судалсан хүмүүсийн би бүтээл үүсгэж тэд нар дандаа тэр нөгөө wild буюу зэрлэг гэдэг үгийг ашигласан байгаа байхгүй. Тэгэхээр би өөрийнхөө ихтгэлийн нэрийг зэрлэг гэж тий одоо антропологийн судалгаатай холбох гэж штэ. Тэгээ энэ зэрлэг бол тэр хүмүүс бол юу гэж ярьж байгаа вэ гэхээр капитализм бол гитрхи зэрлэг байна. Таны хэлээд байгаа шиг нэг гитрхи өрсөлдөөнтэй бүр ингээд тий хоолоо боосон, хоолоо таслахаар тий ийм гитрхи юм уу? Энийг яаж инэрэнгүү болох вэ? Яаж энэ тогширсан капитализмыг номотгож илүү хүндээ үлчсэн юм аятайхан болох вэ гэдэг юм ярьж байгаа. Энийг яагаад хэдэт өнөхөр би бас ажил хэргийн шугамар гадаа дут хүмүүстэй хуулц яддаг л та. Тэгэхээр тэр хүмүүс нэг ярьдгийн. Юу зарим хүмүүстэй ч ярилцжсэн. Танад хотын төвд бол Лувитон байна. Ой машин байна. Жохон ингээд Улаанбаатарын захруу хурлоо. Тэс өөр нэг юм байна. Яагаад ийм ялгааг танаа улс төрчид амьд үртэнтэй судлаач ерөөс ярихгүй байна. Энд чинь л за миний бодлоор улс төрчид ярихгүй байгаа. А эрдэмтд бол ярьж байгаа. Ягаад гэхээр нийгмийн ухааны хамгийн гол зүйл бол энэ зай байхгүй. Энэ нэг энэ хитрхи эрсдэрстэй нийгмийн тэгш бас байдал алдагдна гэдэг чинь буцаад нийгмийн хөмөрдөг багхгүй. Ерөөсө бүх түүхэнд тийм шүү дээ. Тэгэхээр энэ зайг бол социологчч тэр улс төрчч тэр антропологч тэрээс бүгд ярьдаг. Ялангуяа антрополог үлрээс баян энэ дээр хөрүүлж яйддаг. Энийг болооч та нар энэ чинь арай хитрлээ шүү дээ тий. Нэг нь өнөөдөр хайр найргүй гэдэг утгаараа яваад шүү. Яг тийм утгаараа багхгүй. А миний хариу өгүүлэлтээр хэлээд байгаа санаа бол яг хуу онлын үед бол олон нийтэд бол нэг сонирхолтой биш байх. Гэхдээ антропологийн үед бол хувь нэмэр оруулж болно. Би тэр Central Asian Survey-ийн сэтгүүлд өгүүлэл өгсөн байгаа. Энэ бол одоо зэрэглэлээр навж үзэх юм бол A түвшний, тэ A level гэж байгаа. Тим түвшний маш сайн сэтгүүл. Хоёр review миний өгүүлэлийг унших хэвээр. Нэг нь бол сая уншаад миний өгүүлэлийг болж байна хэвлэе гэж зөвшөөрөл өгсөн. Одоо би нэгийнх нь зөвшөөрлийг хүлээж ин хэрэв зөвшөөрөхд бол хэвлэгдэнэ. Зөвшөөрөхдөг бол одоо хэвлэгдэхгүй тэ. Би өөр сэтгүүл хайх хэрэгтэй бол. За би юу энэ дээр хэлээд байгаа вэ гэхээр бусад тэр зэрлэг капитализм гэдэг та Монголын энэ зэрлэг гэдэг юм уу энэ капитализмыг би харьцуулж үзэж байгаа. А гэтэл бусад хүмүүс бол онлайн хөвд юу гэж яриад байгаа вэ гэхээр энэ тэр зэрлэг капитализмыг номотхыг эвтэхэн болгоё те найрсаг болгоё гоё болгоё гэж ярьж байна. А Монголд бол юу ярьж байгаа вэ гэхээр миний судалсан хүмүүс бол энийг бол номотох шаардлага байхгүй ингэх шаардлага байхгүй. Монгол бол одоо капитализмын хамгийн доод шатанд явна гэж байгаа. Яг социализм үед Марксийн 5 шаттай формацийн амьдрал гэж шүү. А яг үнэ. Тэнгүүд тэр формацийн онлорч юм бол хүү нэгдэл боолын феодалын ингээд бид нар эцэстээ юу төрн гэсэн социализм тэгээ коммунизм түрүү жаргана гэж ярьжсэн тийм яг тэрэн шиг одоо капитализм хүртэл хэдэн шаттай болж өрж байгаа хөөхгүй одоо бид нар хамгийн доод шатанд нь байгаа энэ шат бол Америкт баруунд капитализм анх хөгжөлтөө яаж ирсэн яг тэрэн шиг тийм зэрлэг байгаа чинь Роквеллер, Карнеги, Форд бүгдийг мэдчихэж шүү дээ тэд нар ажилчтайгаа өднөс цагтаа авчирч буудлуулаад хөөж явуулж ирсэн яах гэж байгаа вэ гэхээр тэд нар бол анхныхаа хөрөнгөлтэй маш хүнд нөхцөлд ажиллаж ирсэн маш хүнд нөхцөлд 7 тийм өдрийн 10 хэдэн цаг ажилладаг цалин нүрдүү тийм байсан шүү дээ тэгэхэд бол тэрэнд ингэж ажилласаар байгаад нөгөө хүмүүс чинь анхны хөрөнгөлтлөө бий болгочоод буцааж нийгэмдээ хөрөнгө оруулж энэ нийгмийн дээш нь татсан гэж хэлж байгаа хгүй. Монголд одоо манай хувийн хвшлийнх бол бас яг тийм гэж хэлж байгаа те. Эднэрт тэр primitive accumulation буюу анхны хөрөнгөлтлөө бүрдүүлэх боломж ийнүг одоо ийм өрсөлдөөнтэй байгаа ч хамаа байхгүй. Монголын зэрлэг капитализм номхотгоод байх шаардлага байхгүй. Бид нар туулах ёстой юм а туулж байгаа.
зовх ёстой яг зовлонгоороо зовж байгаа, золиосох ёстой юм а золиосч байгаа. Хэдэн жилийн дараа дээдлэн шатанд гарчглаар энэ алуг болоод магадгүй хэдэн жилийн дараа Америкийн төвшөнд дүүрнэ гэж үзэж байгаа. Яг ийм ийм яриад байна л та. Юу бас олон хүмүүстэй уулзч санал бодлоо солилцчихсэн. Тэр яг л нэг шатаа даваал нөгөө рүү орохоор нөгөө хүмүүс чинь буцаад мөнгөө нийгэмд өгөөд Билл Гейтс шиг, Уоррен Баффет шиг юм болчих юм шиг юм яриад байгаа байхгүй. А гэтэл бидний зүгээр барууны ойлголтоор хагас артчилсан гэд гоочлоод өгдөг Орос хэдтэд болохоор чи нарийн хүнлэг маягийн капитализм өргөл явж гин гэж яриад байна л та. Тэр талаар бас би чи энэ Скандинав загварлал бол ер нь явж байгаа шүү л гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр тэд нар нөгөө айх төр зэрлэг юм биш арай хүнлэг маягийн юм руу ч явж гин гэж болох уу? Би бас яг тэр дан те Скандинавыг улс шүү дээ Денмарк. Тэр улсад бол би бас Копенгагенийхнийг сургуулж очлоод 3 сар судалгаа хийж исэн. Үнэхээр дан бол өөр улс. Татвар ихтэй. Яг хүмүүсийн гомдол бол тэр нийгмийн халамж үнэхээр сайн. Татвар ихтэй ихтэй. Тэргээрэл нийгмийн халамж хангаж байгаа шүү дээ. Аа би бол одоо антрополог, нийгэм соёлын антрополог дотор нь би бол хөгжлийн антрополог гэдэг чиглэлээр нь бол мэрэгчтэй. Өөрөөр хэлбэл хөгжлийг судалдаг антропологийн чиглэл байна. Хөгжил гэж юу гүцээд хаяадаг вэ гэж. А энэ чиг бол сүүлийн үед юу ярьдаг байсан бэ гэхээр нэр Эскандервийн жишээг айгүйх ярьдаг гэсэн. Одоо сүүлийн 2-3 жилээс хаттыг ярьдаг болсон. Хаттыг бол үнэхээр загвар болгож ярьж байна. Эдийн засгийн баян тогтмол өсөлттэй ард түмний амьдрал сайжирч байгаа юу? 10 жилийн дотор 100 сая хүний хятадлаа сатар гаргаж байна гэж зарим статистик нь явьж штэ. Энэ ч удаа амжилттай тоош үүтэй тийм хэрэг үнэн болов тийм үү. Инхлээр одоо хятадын тухай ярьж байгаа. Тэгээ юу гэж тийм улс төрийн хувьд тийм хатуу юу юм бэ? За яг зарим нь бол хурамч буюу одоо фейк капитализм хэдтэй энэ бол ингээл хагарна магарна гэдэг гэж ярьж байгаа л та. Гэхдээ хөгжлийн янз бүрийн судалгаанд хятад жишээ болж байгаа болж байгаа. Тийм. Ийм би бол ямар санал авилгын судалгаанд хятадд явж байгаа тийм. Монголын өмнө гарцсан. Яг үнэ. Би бол ямар жишээ хэлдэг вэ гэхээр мэдээж улс орны жишээ дурдал тэн тэгдэг гэвэл эн чинь дуусахгүй шүү дээ. А хөгжил бол ямар зарчмаар яваад байгаа вэ? Юугаар явж байгаа вэ гэхээр эн чинь өөрийнх нь замыг олж байгаа байхгүй юу? Өөрийнх нь замыг олж улс орно ч. Бид нар давуу тал юу вэ? Сул тал юу вэ? Энийг ингэж нөхөд давуу талаа ингэж хөгжүүлээ. Ингэж л явж хүмүүс ч хөгжилд хүрч байгаа болохоос нэг улсыг яг дагаад тэрийг хуулбарлаад ингэж хөгжиж байгаа ус. Тэг хөгжихөөс бол Африкийн тэр олон ус хөгжичихгүй яссэн. Нэгж тэгж хөгжсөн. Тэгж хөгжихөөсө боломж байдаггүй. Энэ нэг үндэстнийг дагуулах үзэл санааны тохиол бас их яригдж байна л дээ. Улс төрийн энэ намуудын одоо англиар перформанс гэж ярих юм уу? Одоо үйл ажиллагааны энэ төлөв нь жоохон арт ирэх таалагдахгүй байх шүү. Ер нь бид Монгол үндэстэн чинь хайш явах хэвээр гэдэг юм энэ дээр л одоо гацчаад байна гэсэн олон юм ярьж шүү дээ. Нийгэмд бол хөдөлмөрийн хуваар гэж би тий та дэрийг бол мэдж байгаа. Хөрөлмөл эмч хүн эмчээ гэх хэвээр багш багшлах хэвээр тий. А наад бодлогын чинь бол бид нар та нарыг сайхан амьдруулна гэе гараас уутсан тэр хэд мань уулна бодох хэвээр тийм үү. Тэдний хийх хэвээр ажил чинь тэр шүү дээ. А тэгж хийх юм бол магадгүй судлаачтай ашиглаж болно, эрдэмтдтэй ашиглаж болно. Том том судалгааны төсөл зарлаад хүмүүсийг ажилуулж өрсөлдүүлээд тий нэг таньдаг эрдэмтэндээ төсөл өгөхгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэр чинь хит хитэн нэг сэдв төр 3-4 хүний багийг ажилуулж яагаад нэлтээ хилцүүлж яагаад аль нь яа гэвч яг ч бид нар ирүүл өрсөлдөөнд тий ийм нийгэмд амьдарч байгаа. Ингэхгүй ингэжээч нөгөө санаа оноо элдв юм гаргаж хугацаа зарах хэрэгтэй тэрэнд чинь. Магадгүй 5-10 жил хэрэгтэй бол тэрийг зарах хэрэгтэй. Аа. Монголын өмнө нэг мөрийн хөтөлбөргөө хитэн цаас бичдэг байж болохгүй. Тэгэл үүндээ одоо нөгөө манай ерөнхийлөгч хэлдгэр сайхан хөшрүүлсэн юм гарч ирдэг сонгуулийн дараа манайсаа мартдаг тийм. Тийм юм болчиход байгаа хөх. Тэгэхээр энийг бол хийх боломжтой боломжтой. Хүчнөө бол улс хийгээд нь шүү дээ. Бид нар чадахгүй биш, бид нар тэнэг биш, мангар биш. Чадна. Хий гэсэн бодол байх хэрэгтэй, хийх арга олох хэрэгтэй. Энэ дээр бас нэг таны хүндсэнс нэг санаа байгаа. Энэ юу гэхээр ер нь явахтаа тухайн улсын нэг хөгжил, иргэдний хангалуун амьдарч байгаа нэг хүнд ногдох бүтээгдэхүүн дотоод нэг төгтөг гардаг шүү дээ. Монгол улс одоо 4000 орчим доллар. Хятадас 2 дахин баг. Оросоос нэг 2 3 дахин баг ч байна. Ийм л байна. А хүмүүс ярихтаа шууд тоо ярьдаг. Монголыг нэг 8000 гөрөхчүүл гоё болчихно гэж яриад байна шүү дээ. Түүний тоо л яриад. Тэгэхээр энийг бид ер нь яах хэвээр. Яг мэдээж хүн нэг юм хэмжээнд дуртай юм л да. Тэр хэвэл хүний оюун ухааны хэмжээ IQ гэж яриад байна шүү дээ, тийм. Яг нь IQ гэж бол ер нь шүүмжлээд хэрэгэлдэг юм л да. Манайд л хэрэглээд байт юм шиг л. За тэр яг тэрэн шиг эдийн засгийн маань тоо гаргаад ирсэн. Магадгүй улс төрчд маань, тийм. За тэр нь бол голдуу дэлхийн банкны стандарт дээр ингэж явж байна шүү дээ, тийм үү? За гэтэл чинь Америкт бол ядуу хүн гэж юу гүцэх вэ гэхээр жилийнх нь орлого одоо 100,000 долллараас баг болвол ядуу гэж 18,000 долллараас баг бол 10,000-аас доош бол бүр нэг ядуу гэдгээр нь ороод 18,000-аас доош бол юу
ядаг гэж чам тийм. Би их сургуулийн багш миний жилийн орлого бол 100,000 доллар гэж шүү дээ. Энд чинь аюу ядрахтай харьцангуй ойлголт байгаа өстэй тийм. Тэгэхээр энэ тоо бол яг бид нар хэмжих юм дээр ашиглаж болно. Антрополог бол шууд энэ тоо шүүмжилдэг тийм. Ингиж хэмжиж механикар. Жишээ нь бид нар өнгөрсөн нөгөө уул уурхайн бүмтэй байхад манай эдийн засаг супер байлаа. Тэгээ ард иргэдээ наалтсан уу. Антрополог бол юу гэхээр яг л арьс махан дээр чи очиж наалтж байгаа үрд үнгийн тухай л ярьнөхөөс ийм агарын цаасан дээр буудаг тооны тухай бол юу ярьдаггүй байхгүй. Тэр үед 3,000 одоо 4,000 шүү дээ. Тэгээд 500 доллар. Амьдрал бүр мутчихлаа шүү дээ. Ер нь тэр энэ чинь нөгөө тоо гэдэг чинь өөрөө яг агуулгаараа ч юм уу. Яг үйдэн зэрэг өөр юм хэлэх бах л да тий. Би тэрийг хараа шоолж байгаа хэл тэ энэ хоёроо юу яриад балраад байгаа юм гэдэг. За тийм бах. Тэгээд тэд нар ч өөрсдөө гэсэн нэгдэг сургуультай юм онл болцсон юм. Антрополог гэдэг чинь бас тэрнтэй тэрнгүй нэг юм онл болцсон юм тий. Нэг юм юм байгаа шүү дээ. Сүүлийн үед бол нөгөө шинжлэх ухааны салбаруудын цааг үйлдэл холбоо гэж аяг хэрж штэ. Энийгээ бид нар олох гэдэг. Зүгээр антрополог бол тэр мейнстрим эдийн засгчдаг бол юу шүүмжилдэг вэ? Тэд нар тийм бах хэвэл л гэж яриад байдаг. Эдийн засгийг чөлөөт гарна зохицуулах хэвэл хаях хэвэл гэж яриад байдаг. Уу амьдрал тийм байдаг юм. Жишээ нь худлаа ярьж болохгүй. Худлаа ярьж болохгүй шүү дээ. Уу гэхдээ та худлаа ярьдаг шүү дээ. Энд чинь худлаа ярьж болохгүй гэж ярих нэг өөр, худлаа ярих хоёр ч нэг өөр байгаа ч дээ. Яг тэр шиг эдийн засаг тийм байх хэвэл. Уу гэхдээ тийм байдгүй гэдэг асуудал шүү дээ. Улс төр эдийн засагт өчнөө ордог. Хувийн хөвшилч улс эдийн засаг улс төр өчнөө ордог. Өчнөө олд самардаг. Хэзээ тэр онлоор яваад байгаа. Тэ? Тэгэхээр энийг миний бодлоор бол энэ зөвхөн миний шүүмж. Антрополог бол эдийн засгийг ингэ шүүмжилдэг. Эдийн засаг бол дандаа онл ярьж байдаг тийм. Инхэстэй гэдэг байдаг. Тийм. Тэгээд үндэ тийм үү. Яг тэр шиг л тэр тоо шүү дээ. Та өдрөр яриад байгаа. Одоо та өдрөр хүртэл шүүмжилж шүү дээ энэ чинь. Ерөөсө би тэр хар зөнгөөрөө мэдээд шүү дээ. Энэ тоо нь болохгүй байна гэж. Тэгээд төнгүүт одоо аз жаргалын индекс эдэр гээл гаргаад ирсэн. Хүний хөгжил эдэр гээл гаргаад ирсэн. Аз жаргалын индексэр чи нөгөө Непал нь үлээ юу нүлээ? Бутан нь үлээ дээшээ гараа явчихдаг тийм. Тэгээд аз жаргалтай байхын тулд тэд нар ч юмс нөгөө нэг масруул бодсноос айгүй өндөр хэрэглэдэг шүү дээ. Антрологийн судалгаа дээр байгаа шүү дээ. Аз жаргалтай байж байгаа юм тийм. Индексэнд байнга нэгт нөхдөө татаал байж байгаа юм яадаг юм тийм. За сонирхолтой ярилцлага өнөөсөн танд баярлалаа. Таны судалгаа шинжилгээний ажилд амжилт хүсье. Таны өвөл дэлхийн нэр хүндтэй том сэтгэл утгагүй бас хөвлөгдөж магадгүй юм байна тийм. Тийм магадгүй. Ирсэн зөвхөн бол бас уншина гэж бодож байна. Тэгээ танд баярлалаа. За их баярлалаа. Эксор уулзалт хамаа нээлж дугаар өндрлөө. Ирэх бэм гарагт хэрэг уулзъя.